Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэнд хүргэе. Очир Сити борлуулалтын ажилтан Төрмөх байна. За, барилгын шилдэг аж ахуйн нэгж салбар нутгийн буян группийн ээлжит бүтээн байгуулах Очир Сити хотхны төслийг танилцуулж байна. За, 16 давхар 5 блок 200 айлын орон сууц. За, 200 машины автомашины дулаан зогсоолтой, ил машины зогсоол нь 100. За, барилга маань эхний 3 A буюу B, C эхний 3 блокон дээр захиалга авч байна. За, барилгын ерөнхий хийдсэл нь 80% цутгалт, 20% дүүргэлттэй. За, металл фасад байгалийн борооцсоор өөрийгөө угаад цэвэрлэдэг. За, 3 давхар дуу тусгаагчтай евро цонх орж өгч байгаа. За, төслийн байршил нь Баянгол дүүргийн 4-р хороо 38 дугаар сургуулийн зүүн тал. За, зүүн ертөнцийн зүгээр баруун талаас эхний 3 блок дээр захиалга авч байна. За, хөнгөн цагаан металл фасад орж өгч байгаа давуу тал нь за байгалийн засвар өөрийгөө угаа цэвэрлээд өнгө үзэмж алдахгүй. За, цонхны хувьд болохоор дуу тусгаарлагчтай 3 давхар евро цонх орж өгч байгаа. За, хотхны их зуутлаас 3 2 дугаар блокны хойдолд гарч өгсөн арк байгаа. Оршин суугчдын машин зориулж өгсөн зогсоолтой. За, 3 давхрын зогсоолт нь бол баруун талаас эргэж дээшээ 3 давхраараа гараад зүүн талаараа гарах зохион байгуулалтаар төсөж өгсөн байна. За, 1-ээс 4 давхартай үйлчлэгийн зогсолбор төсөлж байгаа. За, Б1-тэй дулаан машины 100 зогсоолтой. За, 2 давхарт үйлчлэгийн талбай, 3 давхарт мөн 100 машины дулаан зогсоол орж өгч байгаа. За, айлууд маань 5 давхраас эхэлж байна гэсэн үг. За, 5-аас 6 давхартай 118-тай 178-тай пентхаусууд террасын хамт орж өгч байгаа. Энд. За, 3 блокт маань давхартаа 3-аас 6 айлын сонголттой байгаа. 1-ээс 4 хүний сонголттой. Очир Сити төслийн борлуулалтын алба маань Баянгол дүүргийн төрийн цахилгааны 2 дугаар байрны замын эсрэг талд AH центрийн 7 давхар 702 тоод байрлаж байна.